За сайн байцгаана сонсогчдоо. За өнөөдөр Shirley podcast-ийн маань цоошин дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн маань зочин эмэгтэйчүүдийн эмийн бус арчилгааны Y-Beauty брендийн үүсгэн байгуулагч Номин Зулигаа урьж оролцуулж байгаамаа. За сайн байцгаана уу. Энэ өдрийн минь төргий. За подкастаа үзэж байгаа хүмүүс маань өнөөдрийн подкастаас бас маш сонирхолтой мэдээллүүдийг аваасаа, шинэлэг зүйлийг мэдэж аваасаа гэж хүсэж байна. За тэгэхээр өнөөдөр бит хоёр ямар сэдвийн талаар ярилцгаа гэхээр за ерөнхийдөө бол эрүүл мэндийн эмэгтэйчүүдийн гоо сайхны салбарын талаар мөн дээрээс нь сошиал медиа, онлайн худалдаа, онлайн бизнес, за мөн алдаж онсон туршлага, ноу хау, за сүүлийн үед хийж байгаа Y-Beauty брендийн идэвхжүүлэлт ажлуудын талаар та бүхэндээ мэдээлэл хүргэх юм а. За гол энэ Shirley podcast-ийн маань гол үндсэн зорилго нь юу вэ гэхээр яг өөрийнх нь туулсан бизнесийн болон хувийн амьдрал, өөрийнх нь одоо ур чадвар, мэдлэг, туршлаган дээр үндэслэн мэдээллүүдээ, туршлагуудаа, ноу хаваа бусад одоо бизнес эрхлэж байгаа залуучууд болон бизнес эрхлэгч нартай хуваалцах юм а. За тэгэхээр хоёулаагийн хамгийн анхны одоо асуулт бол яг Y-Beauty брендийн тухай ярил л да тий. Y-Beauty гэж ер нь нэрийг хизээ өгсөн бэ? Хэдэн оноос хойш ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа лээ? За манай Y-Beauty брэнд маань 2019 онд анх үүсгэн байгуулагдчихсан. За тухайн үед яг одоо нөө хийж байгаа үйл ажиллагааны чиглэлээр үндэслээд Y-Beauty гэдэг нэр өгчээсэн. Y гэдэг утга маань өөрөө эмэгтэйчүүдийн нэг доод хөлний хэлбэрээр Y гэдэг утгаараа Y zone болоод тэгээд тэн дээр нь бид хоёр одоо би ч бас нэг найз эмэгтэй хамтрагчтайгаа хоёулаа хамт хийдэг. Тэгээд тэр бид хоёр ярилцж байгаа. За энэ угаасаа Y zone хэсэг юм чинь энийг гой сайхан болгож тий гой сайхан болгоё гэж тэгээд Y-Beauty гэж анх нэр өгчээсэн. Зүг ийм shape тий. Гүн Y өсгтэй юм болохоор тий. Хүмүүс ингээд босоо зогсохоор хөлний энэ чи яг энийг Y өсгөх шиг хэлбэр гардаг байхгүй. Тэгээд Y-Beauty гэж анх нэрлэжсэн. Олон улс ч гэсэн ерөнхийдөө Y zone гэдэг ер нь хэлээд хэвчсэн бид юм байна. Одоо хэдэн жил болж байгаа вэ? За одоо 6 дахь жилээ өнгөрөөд явчихин. 7 дахь жил рүү орох гэж байна. 7 жил. За ерөнхийдөө Y-Beauty брендийг 2 хүн үүсгэн байгуулсан байна. Та бүхэн сонссон баг. Тэгэхээр тэр үеийг нэг яриач буцаад нөгөө түүхээ яриач одоо ямар санаан дээрээс үндэслээд энэ брэндээ үүсгэн байгуулсан бэ? Тэгээд тэр үед яг ингээд буцах юм бол ямар дурсамжууд бодогдож байна те? За тэг анх үүсгэн байгуулагдсан үеигээ бодохоор манай нөгөө хамтрагч маань за иймэрхүү нэг юм эмэгтэйчүүдийн арчилгааны юмнууд байд юм байна. Өөр цаад бусад оронд чи эмэгтэйчүүд нь ингээ гой сайхан байгаад байна. Ер нь Монгол эмэгтэйчүүд ер нь юугаар угаахаа цэвэрлээд байна те? Яаж заавал нөгөө өвцөн эмнэлэгт очих биш. Тэрнээс өмнө яаж арчлах боломжтой гэдэг юм бэ гэдгийг хоёул нэг судлаад үзье да гэд. Тэгээд ерөнхийдөө болол эхлээл би ч нөгөө Солонгос хэлтэй учраас шууд зах зээлийн Солонгос руу судалж эхэлсэн. Тэгээд Солонгос ч бас энэ гоо сайхны зөвхөн арьс арчилгаа гэлтгүүгээр бүх төрлөөр айгүй их олон төрөл брэнд зах зээл нь айгүй том шүү дээ. Тэгээд судлаад үзсэн яг одоо нэрийг хэлэхэд бол жоохон хэцүү л дээ. Манай оруулж ирсэн брэнд тэгээд бас дээрээс нь дээр Y-Beauty гэдэг нэрийг өгөх шалтгаан байна. Хамгийн том шалтгаан маань болсон. Одоо жишээлбэл Y-Beauty гэж нэрлэг байсан бол яг тэр Солонгос дахь брендээр нь оруулж ирсэн бол Жилиони гэдэг ч юм уу те. Монголчууд ихэд айгүй төвөгтэй байсан. Тэнгуут нь монголчуудад бас ингээ нэг амархан тогтоогдохоор тэгээ нэг жоохон шинэлэгдэн нэр өгөхүй гэж. Тэгж анх нэрээ өгөөд тэгээд зах зээлээ судлаад ингээ эхэлж байхдаа тэр Жилиони гэдэг брендээр эхэлжсэн. Тэр мэнээр одоо Монгол эмэгтэйчүүдэд хамгийн их дутагдчихсэн бүх тийм арчилгааны бүтээгдэхүүнүүд нь байсан байхгүй юу. За угаагч байна. Эмэгтэйчүүдийн тэр эмзэг хэсгийг өрөвслөөс сэргийлж идэг. Тэ ашигтай бактериуд нь байна. Тэг гэх мэтчлэн одоо юу гэдгийг сарын тэмдгийн үед хэрэгэлдэг салфитик, цацлаг, угаагч, цэвэрлэгч гэл бүхэл төрлийн юм байсан. Тийм учраас ийм нэг брэнд дээр бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа, чиглэлт нь байгаа. Ийм брендийг оруулж ирэх нь зөв юм байна гэдэг оруулж ирчихсэн. Зөв. Тэг яг тухайн үедээ бол ер нь бол бас яг зах зээл дээр бол тийм бүтээгдэхүүн байгаагүй үед нь төрүүлээд те судалгаа хийгээд оруулж ирсэн ба шүү дээ. Яг манайх 2 дахь гэж болно л да бас манайхаас гадна бас дахиад нэг брэнд байсан. Гэхдээ бид хоёр бас жоохон алдаа гаргасан нь
өөртөө анхдагч гэж бодож байсан л да. Яг Монгол тийм брэнд ороод ирснийг мдэггүйсэн. Тэр хүмүүс маань болохоор монголчин иймэрхүү зүйлийг ингээ нэг ил маркетинг хийгээд амар дэвргээд ахаар хил ам ихтэй ах магадaltaй байдаг шүү дээ. Тэгэхээр тэр талаас нь жоохон нууцлаг маркетингтэй явж байсан юм шиг үлээ. Тэгэхээр яг хэрэглэдэг хүмүүс нь сайн мэддэг. Яг ингээд маст ингээд маркетингаар яг бүр амар сайн танигдаж эхлэх байсан юм лээ. Тэгээд бид хоёр ч анх оруулж ирчээд анхдагч ингээ бодоо явж байсан. Бас нэг жоохон зах зээлийн судалгаагаа бас дутуу хийсэн нэг том алдаа болж байгаа юм л да. Зөв. Тэгэхээр бас эхлэхээс өмнө маш сайн судалгаа хийх хэрэгтэй гэдэг бас нэг ноу хау бичиж тэмдэглэх юм гарч иж штэ тий. Тэгээд яг хувь хүнийхээ хувьд номин зул одоо ямар чиглэлийн тий ямар салбарын ямар мэрэгчлэлтэй хүн байж байгаад өнөөдөр тий энэ эмэгтэйчүүдийн гоо сайхны чиглэл рүү орчих. Би болоогоосаа бизнес удирдлагаар төгссөн. Тэгээд давхар нэгтлэн бодох бүртгэлээр сүүлдэнд нэмж төгссөн. Нэг бизнесийн үйл ажиллагаан дээр маань шаардлагатай болоод тэгээд яг за нэг хүмүүс энэ рүү ингээд судлаад орчиж байгаа юм чинь мэрэгжил болгоод аваа гэдэг сураад төгссөн байгаа. Тэгэхээр угаасаа яг л мэрэгчлэрээ явж байгаа юм байна тий. Хазаасан юм бол байхгүй юм тий. За тэгэхээр нөгөө өмнө нь бас ямар одоо төрлийн бизнесүүдийг эрхэлж алдаж онж байв. За алдаж онох гэхээс илүү тэр бизнес дээрээ дөрөөлөөд яг энэ YBT брэндийг дараагийнхаа шатанд хийсэн гэх юм уу? Хамгийн ихнийх маань болохоор гоо сахны бүтээгдэхүүний брэнд байсан. Тэгээ бас сэтгэл хөдлөлөөр нэг 4 найз нийлээд хийжсэн. Тэгтээ бас тийм муу яваагүй. Бүр амар цайлсан бүр том амжилт гаргаж чадаагүй ч гэсэн. Тэгтээ тэр маань бас ингээ үндэс суурь болоо дараагийн бизнес маань туршлага болоод тийм нэлээд том амжилттай явахад нэлээд төгсөлж өгч байсан. Зөв. Тэгэхээр яг нөгөө ер нь бол анханасаа нөгөө дандаа баг хамт олноороо тий хамтарч бизнесүүдийг хийсэн ба шүү дээ тий. 4 хүний хамтрал, 2 хүний хамтрал, хоёрын хувьд тий давуу тал болон сул талуудыг яриад өгч. За мэдээж 4 хүнтэй ах юм бол би нэг ойлголцох нь бас хуваагдана. 5 байсан бол яг саналаар дидээд 3-2 гарах боломжтой. Тэгш сондгоо гэдэг. Тэнгүүт 4 болгоод 2-2 болчингууд аль нэг 2 нь ингээ бууж өгч юм уу те. Аль нэг 2 нь ингээд арай хүлээцтэй нөгөө 2 нь арай давамгай шийдвэр дээр нь за гэд ингээ ээлжилдэг ч юм уу. Тиймэрхүү юмнууд айгүйх гардаг байсан. Яг хоёулаа болоод ирэнгүүт тэр 2 хүн чинь манай нөгөө хүн маань болохоор маркетингийн мэрэгчлээ. Би болохоор санхүүгийн мэрэгчлээ олчингууд ингээ бид хоёр яг нэг нөхөө явчихж байгаа байхгүй. Миний мэдгүйг тэр мэдээд тэр нь маань тэрнийхээ мэдгүй би мэдээд явдаг ч юм уу. Яг ингээ нэг нөхөө явчихтай. Тэр нь бол илүү даваа талтай байсан. Яг мэрэгчлэрээ салгаж аваад яг тэрийг өөртөө шууд шийдвэрээ гаргаад явдаг гэсэн. Тий, эн чинь бас нөгөө нэг яг сонсогчдынхоор бол бас нэг гарааны бизнестэй яг ижлэгээ ойлголт яагаад тэгэхээр бас нөгөө байхгүй орж ирээгүй зүйлийг бас нутагшуулах гэж бас нэлээд олон шинэлэг аргуудыг хэрэглэнэ. Тэгээ анханасаа ч гэсэн нөгөө фаундерс нь бас ижлэхэн төрлийн фаундерсууд давхцаараа ийм бас тий нөгөө давхцлууд үүсдэг эхэлдэг. Тэр нь бас заримдаа султал болдог гэд бид нар дээр ч гэсэн янз бүрийн одоо бизнес төр тохиолж исэн л доо. Тэгээд л би асуудаа нөгөө яг ийм 4 хүн байх, 2 хүн байх. Одоо залуучуудын бизнес эхлэхдээ яг хэдэн хүний бүрэлдэхүүнтэй эхлэх вэ гэдэг ийм асуултууд ирдэг байхгүй тий. Тэр утгаараа л би асуусан. Тэгээд за одоо тэгвэл яг энэ бизнесмен тий өнөөдрийг хүртэлх хугацаанд яаж энэ одоо зах зээл дээр танигдав? Яг хэдэн он одоо илүү их ингээд одоо их борлуулалттай маркетинг сайтай байв. Тэрэн дээрээ бас яаж танигдаж ямар аргуудыг хэрэгжилж байв маркетингийн хувьд? За 19 оны яг 4 сараас яг манай бүтээгдэхүүн юм маань худалдаанд гарахад бүгд бэлэн болцсон. Дэлгүүр маань 19 оны 4 сар. Пэйж хөгжүүлэлтүүд маань тодорхой хэмжээнд явчихсан. Зөвхөн маркетингаа хийгээд бүтээгдэхүүнээ таниулах шат маань 4 сар гэхэд ерөнхийдөө бэлэн болсон юмсан. За тэгээд тухайд инфлюенсерүүдтэй айгүй хүмүүс хамтарч эхэлж ирсэн үе байхгүй яг дөнгөж инфлюенсерүүдийг одоо юу гэдэг Instagram ч юм уу Facebook-ээр тэгээд дээрэс нь тухайд Instagram-ийн одоо ийм маркетингууд дөнгөж яг эхлээд хүмүүст амар вайрал хийж ирсэн үе. Яг тэр үеэр нь тааруулаад бид нар Instagram дээр төлөх үү айгүй их маркетинг хийжсэн.
Тэр нь одоо юу гэдэг инфлюенсеруудтай хамтраад нэг стори гэдэг ч юм уу те тухайд рил гэж байхгүйсэн санагдаж байна. Видео зүгээр бичлэгээр оруулдаг ч юм уу, зургаар оруулдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар хамгийн ихэнд хамтарч исэн. Тэгээд зүгээр одоо нэг гарын бэлэг гэдээ явуулангууд ийм хөөрхөн бүтээгдэхүүн ирсэн биш үү гэд зүгээр нүг тагтай зураг стори ордог ч юм уу. Тиймэрхүү байдлаар айгүй их хүмүүс танигдсан манайх. За дээрэс нь болохоор сошиал дээр гэх юм бол Facebook группууд айгүй их тухайд бас нэлээх маркетинг авч явдаг байсан үү штэ. Одоо нөгөө сонирхлоор нийлцэх комьюнитинууд тийм комьюнитинууд айгүй их болсон. Тэгээд тэрэн шиг бид нар тэгвэл бас яг адилхан эмгтээчүүд яг өөрсдийнхээ асуудлыг ярьдаг тийм групптэй болёо гэд. Тэгээд тэр группээ байгуулад үсгээд 70-80 мянган хүнтэй боллоо. Одоо хүртэл явж байгаа үү те? Тийм, одоо хүртэл явж байгаа. Одоо л яг итгэн нэг нэлээд буурсан. Яг тухайн үедээ бол яг группийн их activity байсан үе те. Айгүй их activity үе нь болохоор яг коронавиг үе байсан. Зөв. Манай бизнес чинь эхлээл корона болсон шүү дээ. Тийм шүү дээ. 19 онд эхэлсэн. 19 оны 4 сард бизнес ковид болчихсон. Ковид. Тэгээ ковидын үеэр ерөнхийдөө яаж даван туулав? Ямар аргуудыг хэрэглэв? Тэр үед бас юу бодогч исэн бэ? Шантарч исэн үү? За ковидын үед болохоор хүн чинь нэг хамт олон хүний нөөц аягүй сайн бүрдүүлсэн байгаа. Аягүй чухал юм байна. Бизнес эрхэлж байгаа хүмүүс дээр жижиг том гэлтгүү те. Тэгэхэд манай одоо яг бизнесийн тэр ковидын үед гарч исэн бүх тэр ачааллыг манай ажилчид тэнцүү хувааж авч одоо бид өөрийн бизнесийг хамт босголцсон хүмүүс. Яагаад тэгэхээр тухайд ингээд захиалгууд ингээд орж ирээд бид нар нөө захиалгаа хөрвж дийлдэгсэн байхгүй. Тэгэхэд ингээд одоо юу гэдэг хүргэлтийн ажилтан биш хүн ч гэсэн гэртээ явах замдаа за бидрийг аваа явчихдаг. Тэгэхгүй бол нэг ирчээд дахиад ингээд нэг гэрээс гаргадаггүй байсан шүү дээ. Тэгэнгүүт яг за гэрийн цэглэлөө явж байхдаа бидрийг аваа явчих гэдэг ингээд. Тийм байдлаар ковидыг ерөнхийдөө бол давсан. Зөв. Тэгэхээр нөгөө ковидыг бол онлайн худалдаагаараа давсан юм биш үү те? Тэгсэн. За тэгэхээр бүх юм хаагдаад бүгд л чочтой. Дэлгүүрүүд хаагдсан учраас те. Тэгээ маш хурдан шилжсэн гэж ойлгож болох уу те? Тийм. Тэр чинь ковид цаа одоо юу гэдэг хөл хорой тогтоолог юм уу чинь хугацаанд тодорхойгүйсэн аахгүй. Тэнгүүт нь яг захиалга авдаг онлайн бүх юм нэг худалдааны зөвлөлийн гэрт нь байршуулаад бараагаа аваач тавиад. Зөв. Шууд тэнцэнээс бүх хүргэлт юмнуудаа гаргаад. Яг ковид үед ер нь юу бодогч ирсэн бэ? Энэ бизнес яг ковидоор ингээд болж байна. Гэхдээ цаашдаа яг энэ ковид хэр удаа явах бол эсвэл бид нар бизнес яах вэ гэдээ жоохон айж имиж юу? Хамгийн их айцтай байсан зүйл маань нэг хилийн цаана бараа маань гаццсан. Тийм. Импорт их учраас. Тийм. Надаа хэрэглэгчд маань байгаад байдаг бараа маань бүтээгдэхүүн маань олж ирэхэд хэцүү болчиход байдаг. За тэгэнгүүт нь бид нар нэг усан гоцоор бараа маань ирж байгаа штэ хилийн цаана гаццсан. Тэгэнгүүт нь чартерын нислэгээр бараагаа аваад. За тээврийн өндөр зардал гаргаад энэ чинь нэг байнгын хэрэглэгчээ алдахгүй эргэлтээ байнга байлгах үднэс л ийм алхам хийж байгаа байхгүй юу. Тэрнээс ч бараа тасарцсан гэж суужлах тийм нөхцөл бүрдчихсэн. За тэгээд энэ чинь за хил гал хаах гэж байгаа гэж хэлхээс өмнө амжуулаад бид нар чинь нэг төрүүлээд нэг тийм чимээ авцсан ихтэй таах гэж байна гэдэг чиглэл Монголд арай төрүүлж орж ирээдсэн шүү дээ хил гал хаагдах гэж байгаа мэдээлүүд. За тэгмүүд нь хаагдахаас өмнө тэгвэл гээд байгаа бүх хөрөнгөндөө бараа цагж. Тэгээ нөгөөх мэн сайхан орж ирэхгүй 6 сар болоод. Тэгээ азар тэр бүтээгдэхүүн маань яг ийм шингэн төрлийн мууддаг хугацаатай биш. Хатуу төрлийн тийм бүтээгдэхүүнүүд байж таарад тэгээд тэр гайл дээр гацсан бараа маань за яхад өнгөрсөн гэдэг. Тэгээ чартераар баахан бараа авчирч. Тэр чартерын нислэгээр ирсэн бараанууд бол ер нь хэрэглэгчтэй л тогтоох ажил байсан. Зөв. Яг тэрийг бол маш сайн одоо бизнес удирдлагын учраас одоо байгаа хэрэглэгчтэй ямар нэгэн байдлаар одоо нийлүүлэлтээ тий эрэлт байгаад чинь нийлүүлэлтээ хангахгүй л болохгүй гэдэг одоо өндөр зардалтай ч хамаагүй авчижсэн ба шүү дээ. За тэгээд энэ бизнес бас ингээд бас шууд ингээд бас ингээд байнгын орлоготой бас байсан уу? Дунд нь бас ингээд бас хэцүү байдалд орж ив одоо нөгөө хүмүүс ярьдэн шүү дээ ингээд татвар асуудал тэгээд өр зээл гэл ер нь энэ бизнесийг эхлэхдээ хөрөнгө мөнгө анх яаж босгож исэн бэ?
Анх эхлэхдээ битээр чинь өөр өөрсдийн нэг байртай байсан. Нөгөөдгөө мэдээж банкнд тавьж аал эргэлтийн хөрөнгөний зээл гэж аваад тэгэж эхэлжсэн маш том эрсдэл. Тэгээд хоёр талаас яг тэнцүү мөнгө нийлүүлэл эхэлжсэн. Тэгээд үнээс хойш нэг үйл ажиллагаа явуулаад ингээд чигдрээд ирэнгүүт чинь за нэг анхны байрнуудаа буцаагаад суллаад авчиж болж байгаа юм. Тэгээд банк 6 сар болгонгууд чинь банкн дээрээс зээл авах эрх маань үүсчихэж байгаа юм. Ингээ баг юм ингээд нэгдэд эхэлж байгаа штэ. Бүх боломжууд ингээ нэгдэд. За ингээ явж идэл тэр боломжийг чинь дагаад араас нь бас дахиад татар тий бас нэг тэр чинь асуудал болж ирж байгаа. Манайх чинь нэг анх зорилго маань угаасаа шууд нөөц төлөвч болох зорилготойгоор л бүх юмаа л яг хуулийн дагуу хийнэ гэж тодорхойлж оруулж ирсэн бирэнд. Тийм ч утгаараа нэг галлаар орж ирж байгаа бараа маань нөөтөд орж ирж байгаа учраас тэр нөөтөө бид нар ашиглахын тулд шууд нөөц төлөвч болж эхэлж исэн анх. 10 саяхан орлогыг хүлээн зөвшөөрөл шууд нөөц төлөвч болж эхэлж. Зөв. Тэгэхээр энэ бол айгүй зөв жишг. Тийм ер нь хэмжээний барааны худалдаан дээр бол хамгийн зөв жишг. Онлайн худалдаа гэхээр заавал тий нөөц төлөвч бас биш байх албагүй. Тэгээд юм чи бас нэг давуу талуудыг бас өгч эхэлнэ шүү дээ. Яг импортын худалдаан дээр ялангуяа тий. За тэгээд одоо нөгөө ер нь одоо бол яг нөхцөл байдал ямар байгаа вэ? Хаагур бараа бүтээгдэхүүнүүд борлуулж байна вэ? Хэдэн төрлийн SKU-тэй бараа бүтээгдэхүүнүүд байна? Үнийн хувьд бас те ямар одоо доод дээд үн дундаж үн ямар хуу одоо үнэтэй байх уу? Тэгээд ер нь бол манай салбарууд болохоор Наадам Цэдэр Home Plaza эхлэлгүүрийн нэг давхартгийн хотод тэгээд хөдөө орон нутгаар болохоор нэлээд олон газар байгаа. Гэрээт борлуулагч нар гэсэн үг. Хотодоос гэрээт борлуулагч нар байгаа. Яг үндсэн яг манай салбар гэх юм бол энэ 3 төр байгаа. За бүтээгдэхүүний хувьд бол тийм амар үнэтэй биш, хямдхан биш. Яг өөрийнх нь чанар хэрэглээндээ таарсан дундаж юмтэй. Яг 40 дундаж 40 мянга мó. Тэгээд тэрнээс дэшээ доршоо. Зөв. Одоо жишээлбэл энд байгаа ихтэй эмэгтэй аваагч нар чинь 45-50 мянга гэх жишээ. Тэгэхээр хэрэглээ энэ бол нэг сарын хэрэглээ. Тэгэхээр бол хангалттай боломж юм л гэж үздэг. Солонгосчуудын хувьд одоо бас тий бүтээгдэхүүний хувьд хандлага нь ямар байгаа. Дээрэс нь бас солонгос бүтээгдэхүүн бол чанартай гэдэг учраас сонгогдсон бах тий. Бас өөр боломжууд байв уу одоо энэс өөр вариант улсуудын өөр бүтээгдэхүүнийг импортлох, брэндүүдийг импортлох гэдэг. Хамгийн ойр болон дээрэс нь монголчуудад аягүй их хүлээн зөвшөөрөгдсөн улс маань бүтээгдэхүүнүүд маань солонгос улсаас орж ирж байгаа шүү дээ. За тэгэнгүүт чинь үн боломжийн тохиролцоонд хүрэхэд надаа нэг би хилтэй сургуулийн сурч ирсэн болохоор солонгосчуудтай яаж харьцаа сайн мэддэг. Илүү ойрхон байсан тийм. Гэрээ хэлцээр ихэд илүү хэлбэр байсан учраас солонгосыг сонгосон. Тэгээд Америкаас нэг өөр брендийг оруулж ирж исэн хэсэг бид нар. Тэгээд тухайн брендтэй хамтарч байхад айгүй хэцүү нэг яг аль биесны тийм гэрээ хийж өгөхгүй байгаа гэсэн. Зүгээр бөөний худалдаа маягаар явах гээд. Солонгос болохоор бид нар шууд өөрсдөө бид нар эксклюзив гэрээ хийнэ. Зүгээр ингийн дистрибьютор гэдэг гэрээ олж бид нар хийхгүй заавал эксклюзив хийж бид нар Монголд болталнаа. Яг гэвэл энэ чинь Монголын зах зээл чинь жижиг шүү дээ. Одоо би оруулж ирж байгаа дахиад нэг хүн яг адилхныг оруулж ирээд үнийн жижигхэн тавиад ингээд бүх бүтээгдэхүүнүүд тийм биш. Хоорондоо ингэж өрсөлдсөөр хагаад хоёулаа байхгүй болох байхгүй юу? Тэгэхээр тэр явдлаас одоо юу гэдэг өөрсдөө сэргийлээд бүх брэндүүдтэйгээ тань. Чи бас цаг хугацаа, хүний амьдралын цаг хугацаа, мөнгө төгрөг бүх юмаа зарцуулаад явж байгаа бол нэг мөсөн тий бас нэг илүү юм одоо урт хугацааны доктортой найдвартай байдлаа хадгалах хэрэгтэй баг тий. Тэр нь бол айгүй чухал. Одоо бас өөрийн гэсэн white label ч юм уу private label branding хөгжүүлэх талаар одоо ажиллаж юу YBT-ийн хувьд яг өөрсдийн гэсэн яг өөрсдийн гэсэн тэрэн дээр бичээр яг брэнд бүк хийлгээд тий дахиад нэг бүтээгдэхүүн туршиж үзээд ингээ явж ирсэн. Гэхдээ
буруу бүтээгдэхүүнээр төвшсөн байсан. Тэгээд жоохон зөв бас л хоошин тавьчихсан сургамжтай юм болсон юм тий. Тэгсэн буруу бүтээгдэхүүнээр ягаад тэгээд яг тэр маань яг нөө маш их зардалтай тий бас. захиалга эхлэхгүй л эсэлтэй зүгээр ихний зүгээр тестер бүтээгдэхүүнийг тэр хавцаа гэсэн нэг тийм дөхөм авах зорилгоор би ягаад ингэж асуугаад байна вэ гэхээр нөгөө YBD чи өөрөө ингээд аль хэдийн тогтсон хэрэглэгчтэй болцсон бас танигдалт болцсон. За ер нь бол бас нэг барааны тэмдэгт гэж нэрлэж болохоор одоо нөгөө яг өөр ингэсэн сав баглаа бодол нэртэй бүтээгдэхүүний цувралуудыг гаргуул илүү их те бас нөгөө импорт гэхгүйгээр бусад орны ч гэсэн олон улсын бараа бүтээгдэхүүнийг оруулж ирэх боломж байгуулуу гэдэг яг би өөрөө нөгөө бас нөгөө чамтай ажиллахан өөртөө ч ажиллахан бас бизнес удирдлагын чиглэлийн болохоор л тэгж асууж байгаа юм тий. Тэгэхээр тэрэн дээр бол ер нь бас жоохон юу хэцүү вэ? Тэрэн дээр хүмүүс маш сайн үйлдвэртэй харьцах ёстой юм билээ. Одоо би жишээлбэл энэ компаниудтай өсөлт тавиад мэдээж үйлдвэрлэж болно л та тий нэрийн бүтээгдэхүүнээ. Тэгвэл эн чинь бас нэг тэр үйлдвэрлэл дотроо яг өөрийн зохиолынх OMD, OED юу гэдэг тий бас зөвхөн сав баглаа юу доторх найрлага уу тий брендинг уу гэдгээс бүдээсээ шалтгаалаад өөрөөр үнэлгээтэй өөрөөр үйлдвэртэй харьцсан. За тэгээд ямар нэг брендтэй харьцахдаа тухайн нэг брендийнхаа үйлдвэрүүдийг сайн мэдчих хэрэгтэй юм билэ. Би болохоор хэдийн бизнесийн удирдлага гэж байгаа ч гэсэн за нэг хэдэн үйлдвэрт үйлдвэрлэдэг л ах та гэсэн нэг тийм барагцаа байж байгаа байхгүй. Тэрнээс биш яг ингээ очиод ингэсэн чинь савын мэн нэг газар үйлдвэрлэж байгаа. Хайрцгийн мэн, шошгын мэн нэг газар үйлдвэрлэж байгаа. Баркодын мэн нэг газар зөвшөөрөл авч байгаа. За тэгэнгүүт чинь дотор бүтээгдэхүүнүүдийн орс найрлага шүү дээ. Бүгд өөр. Ингээ нэгхэн бүтээгдэхүүн гарахад баг 10-20 үйлдвэрүүдтэй ингэж хамтарч ажиллах шаардлага гардаг. Айгуу төвхтэй юм билээ. Тэгэхээр чи харилцааны хувьд маш их одоо цаг хугацаа зарлах юм шиг. Хүний нөөц хэрэгтэй болно тийм. Яг Монголд одоо яг ингээд нөгөө өөрийн нэрийн бүтээгдэхүүн гаргаад явж байгаа хүмүүс байдаг юм байл л дээ. Тэрийг ингээд харж хагаад яг нөгөө агентаар дамжуулж хийж байгаа гэж би олж харсан. Яг ингээ өөрөө үйлдвэрлүүлнэ гэдэг бол шал өөр юм байл л дээ. Агентаар дамжуулахаар чиний сав боглоо бадал бүх юмны үйлдвэрийн эцсийн бүтээгдэхүүн болж гаргаж ирэх бүх үйлдвэрүүдэд чинь тэдний агентууд чинь харьцаад чамд эцсийн бүтээгдэхүүн чи юм биш үгээ харуулга гаргаад ирдэг тийм. За. Түрүү нөгөө дэлгүүрүүд гэж ярьсан хоёул YBT-ийн салбар дэлгүүрүүдийн талаар ярьсан. Одоо нөгөө онлайн салбарын талаараас ярилцъя л дээ. Яг онлайн салбар гэхээр одоо YBT маань бас зочил технологийн платформыг ашиглаад өөр ингэсэн бас вебсайттай хөгжүүлдэг тий. За одоо ер нь вебсайт нь одоо ямар доментэй яаж орж байгаа вэ? Хэдэн жил болж байгаа вэ? Тэрнийхэн талаар яриач мөн бас одоо вебсайтын борлуулалт, сошиал сувгуудын борлуулалт, нэрийн дэлгүүрийн борлуулалтын ерөнхийдөө нарийн тоо ярихгүй ч гэсэн ер нь тий харьцаа ямар байдаг вэ? Одоо ийм онлайн бизнес хийх гэж байгаа хүмүүст бас зөвлөвөл юун дээр жоохон анхаарах хэрэгтэй юм болоо. За манай дэлгүүрээр болохоор сүүлийн үед бол ер нь жоохон онлайн шоп тал руугаа илүү онлайн платформ дээр илүү анхаарч байгаа. Яа тэгэхээр хүмүүс ч бас ингээд энэ бол төвчрээ тий явдал эндээ бас заавал энийг дэлгүүр дээр ирж аваад ах шаардлагагүй байнгын хэрэглэгч гэж байгаа шүү дээ. Тэр байнгын хэрэглэгчтэйгээ бид нар илүү тулж харьцахын тулд мэдээж онлайн сайт маань илүү үр дүнтэй болж эхэлж байгаа. Шинэ хэрэглэгч байгаа юм бол яг дэлгүүр дээрээ заавал барьж үзэж харж тий. Эхний удаа анхны удaalтай бол тоо. Тий. Эннээс хойш бол ер нь онлайн байх нь илүү чухал юм байна гэж харж байгаа. Онлайнаас нар бас дээрээс нь айгүй их зүйлийг хөнгөвчлж өгдөг л дөө. Тэр хүн өөрөө бүтээгдэхүүнийхээ тайлбарыг уншаад танилцж чинь тэгээд одоо дэлгүүр дээр нэг юмаа сонсчоод гэртээ очиж мартчихдаг хүмүүс байж болно шүү дээ. Тэгтэл онлайн дэлгүүр дээр минь тэр заавал ингээд байж байгаа тэр хүн заавал дэлгүүр дээр ингээд баах юм яриулал өөрийнхөө цагийг бараал тий ингээд удаадах шаардлагагүйгээр гэртээ байж байхдаа нөгөөдгөө уншаал сайхан захиалчаад хинтээ илүү хэлбэр үйлчилгээ болж өгч байгаа. Тэгээд яг нь Facebook, Instagram дээр бас чатаар борлуулна. Чатаар айгүй их хүмүүс асууж орж ирж борлуулна.
Тэр болгонд нь ингээд бид нэр сайхан тайлбараа өгч жагаад яг захиалга хэлэхэд нөө онлайныхаа линкийг явуулчихдээ. Зөв. Тэр өөрөөр нэг хүргэлт тийм. Дахиад хүргэлтийн мэдээлэл авахд бас илүү амар гэдэг. Тэг бас юу авсан, хизээ авсан бүгд бүртгэж байгаа учраас тийм. Бүх юм түүхтэйгээ үлдээд за тийм ингээд манайхаас хүрэгдсэн үү, хүрэгдээгүй гэдгийг ч тэр юун дээрээ сайт дээр хянах боломжтой. Тийм учраас айгүй хэлбэр санагдав. Түлхүүл тийшээгээл шилжээд. Одоо нөгөө сүүлийн үед ямар платформ дээр илүү их одоо ажиллаж гин тэгээд бас одоо тэрэн дээрээ те одоо хүний нөөцөө яг таад маань яаж зарцуулж ажилладаг вэ? Эсвэл өөрсдөө давхар авч явдаг уу? За илүү гэхээсээ илүү Instagram дээр ч одоо нэг оруулсан юм чи хэдэн жишээ ингэ шеэрлэх боломжтой болчихж байгаа шүү дээ. Тэгэл Instagram дээр хөгжүүлэлтээ хийгээл Facebook руугээ апплод хийдэг ч юм уу те тиймэрхүү байдлаар л явж байгаа. За мэдээж тэр нөө оруулж байгаа пост, story, reel мэдээж бит хоёрын гараар хамгийн сүлд орж гарч ижил постлогдож байгаа. Description хүртэл. Зөв. Тэгвэл айгүй бас сошиалч айгүй эмзэг шүү дээ. Нөгөө буруу зөв юм оруулчвал хүмүүс ч амар гэрхээ. Ялангуяа одоо эмэгтэйчүүдийн арчилгааны бүтээгдэхүүн энэ ч бас нэнд нууцлаг байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Тиймэрхүү үзэл бодолтой хүмүүс бас байна. Ил ингэж тод бэжэж эндээс ч хүүхдүүд бас өсвөр насны хүүхдүүд ингэж арчлах хэрэгтэй юмсан мэдээллийг авах хүмүүс байна. Тэрийг яг голоор нь л ингэ сайхан явахгүй л задгаа явж болохгүй хит нууцлаг байж болохгүй болчиход байдаг. Зөв их одоо мэдрэмжтэй л бизнес юм байна л да тий. За юуны хувьд болохоор түрээрсэн сошиал медиагаа өөртөө хянжиж явдаг гэд. За яг ингээд өнөөдөр хүртэлх хугацааны интернет маркетинг сошиал медиа дээр ажиллаж байхад одоо яг гоё тий илүү их одоо та хэд орлогыг нэмэгдүүлсэн тий бүр алаад хайсан тим одоо маркетинг юу вэ? Эсвэл пост ч юм уу ямар нэг рил ч юм уу тим юм та одоо хэр тулгарч эсэргээрээ бас жоохон алдаа гаргаж исэн тим зүйл бас юу байдаг вэ сошиал медиа дээр? Ер нь жоохон контент одоо тий ямар төрлийг илүү их хөгжүүлдэг вэ? Оруулдаг вэ? Ер нь бол бүх төрлөөр л манайх үзчихсэн. Эмчтэй контент хийж үзчихсэн, инфлюенсертэй тий. Эмчтэй зөвлөгөөг бид нар бол хүмүүс аягүй хүзэх байх гэж бодож ирсэн үг нь. Энд чинь бүр 20 хэдэн дугаар уг нь явах төлөвлөлтөөс нэлийн ажил болгож ирсэн юм тий. Тэгээд ингэсэн чинь эхний 10 үзэл дээрээ л зүгээр ингээд контентоор л ингээл мэдгчиж байгаа байхгүй юу? Оруулаад ингэнгүүт зүгээр тэр эмчийн зөвлөгөө өгсөн тэр видеоны доор хандалт байгаа шүү дээ. Тэрнээс илүү зүгээр манай оруулсан зүгээр зурган постны хандлт нь илүү байгаа гэсэн юм. Манай бүтээгдэхүүний тайлбартай. Тэгж бодог бах тий. Ерөөсөө тэгж бодоагүй. Хүмүүс ч одоо яг ингээ манайхыг ингээ зорж орж ирээд те энэ бүтээгдэхүүн сонирхож байгаа хүмүүс ч ямар нэгэн тэр эмчийн зөвлөгөөгөөр тулгарч байгаа асуудал тэр хүмүүст байх ёстой шүү дээ. Тэрийг ингээ за энэ зөвлөгөөнүүдээс нь олоод харчиг гэд ингээ харчих байх гэж айгүй хүлээлттэйсэн байхгүй. Тэгээ айгүй гоё явах бах та гэсэн чинь ерөөсөө тэгээд нэг эмчийн зөвлөгөөг яг ингээ дуустал тийм сонсдог хүн ховор юм билээ. Зөв. Тухайн үед шүү. Одоо л өөрчлөгдсөн байж магадгүй шүү дээ. Бид тэр манайх чинь тэр өнгөрсөн юм ярьж штэ. 21 оны ил юм ярьж байгаа байхгүй. Тэгэхэд эмчийн зөвлөгөөг л айгүй их одоо тэгэж нэг жоохон айгүй өндөр хүлээлттэй байсан баг. Бас нэг маркетингийн компанид ажилласан юм тий. За эсэргээрээ нөгөө бүр энэ ямар сони юм да гэсэн тийм сонин одоо тохиолдолтой таарж байгаа. Нэг амар инээдтэй пост хийдэж штэ. Зүгээр зурган пост заяа. Тэр бүр амар олон өндөрсөн байхаа гэж бодод дээ. Ингээд зүгээр ингээд эмхтэн хүн ингээд юу төрсөнкөө ингээд 0 дээр суугаа ингээд тайлцсан. Тэгээд тэр хэсэг нэг жоохон цэвэрхэн шүү. Тэр төрсөнкийнхэн дээр хэсэг цэвэрхэн. Зүгээр тэнцэн зүгээр ингээд нэг мууц авшиггүй тавьсан. Тоор. Энэ тоор биш шүү. Энэ тоор нэг том цагаан. Тэрийг тавьсан нэг тийм пост хийсэн. Тэрэндээс хүмүүс шууд нэг энэ чаа ингээд айгүй реакшн хийсэн тийм үнэр гараад энэ да арчлахгүй болохгүй юм да энэ да гэсэн нэг тийм ойлголтыг
Тэр ганцхан зургаар л тэгээд авцсан байсан. Тэгээд тэр бол тэгээд 70 дутга гэж яах юм байхгүй те зүгээр ингээд жоох муудцсан нөгөөд нь шүслэх ч юм уу. Иймэрхүү л харагдуулсан зураг байсан. Зөв жоохон мэдрэмж өгсөн биз дээ үзэж байгаа хүмүүст бол те. Зөв. Тэгэхээр бас одоо яг энэ жил бас нэг нөө хаав штэ те. Нэг юм турч үзээд бас туршилтаа бусдаагаа хуваалцаад ингэдэм байлээ шүү, тэгдэм байлээ шүү гэдэг. Бас сонирхолтой бас контентууд оруулж л исэн юм байна. Манай нэг бас нэг 19 онд штэ яг миний мужгаа гэдэг дөө. Тэр чи танаа дуу байсан үү те? 2 сард илүүтэй гарч ирсэн дөө. Би одоо яг түүхэн. Тэгээд манай брэнд чинь 19 оны 4 сард орж ирж байгаа штэ. Сошиал дээр. Тэгээд яг зун нь гэж бодчихсон чинь нөгөө дуу чинь яг миний мужгаа гэдэг гинт ингээ амар вайрлалчдаг байхгүй. Тэгээд тэгмүүд нь бит хоёроо очиад нэг миний божгаагийн дуучтай уран бүтээлчтэй очиж уулзаад манай дээр ингээ нэг юм бичлэг хийгээд өгөөч. Ингээ зөвхөн тахилттай хэсгийг оруулаад гэт тэгсэн чинь тэр залуучууд айгүй тийм яг манай тайпны залуучууд байсан. Яг манай бүтээгдэхүүнд утгын бүр яг учрыг айгуусаа ойлгоцоо өөрсдөө хууч танилцаад бит хоёр болохоор яг иймэрхүү төрлийн бүтээгдэхүүн байгаа гэсэн чи өгсөн байжгаад яг уулзаад бичлэг хийхдээ яг сайн тайлбарлая гэсэн чинь өөрсдөө хүсэн мэдцэн хурж ирээд айгүй гоё хийж өгчээсэн. Зөв. Тэгээд тэр бас айгүй хамтралсан байна тий. Тэр миний мужгаа дуу болохоор яг манад ерөөсө хамаарлаггүй дуу байсан. Зүгээр дараа нь тэн дээр нь хамтраал коллаборейт хийсэн тий. Зөв. За яг энэ шиг одоо хамтралуудыг бас зөндөө хийдэг байх нь. Тэгэхээр ер нь ингээд хамтралууд хийхэд те ямар саад бэрхшээл тулгардаг вэ? Бас нөгөө өнөөдөр тийм хүмүүстэй хамтрах ихээр ямар процесс явж байна. Тэгээ тэрний одоо нөгөө туршлагаасаа яривал те ер нь бас ямар байгаасаа гэж хүсэж байна. Одоо нөгөө маш олон контент бүтээгч инфлюенсерүүдтэй бас хамтын ажиллагаа хийсэн байна. Тэгээ тэр дотроос яг жоохон фейлдсэн эсвэл амжилттай байсан яагаад фейлдэд байгаа юм? Яагаад амжилттай байгаа юм? Ер нь аль фейлд гэдэг чинь зүгээр л хитэн дөр хүлээлттэй л үр дүнлэл юм билээ л дээ. Өөрөөр фейлддэггүй юу? Тийм, фейлддэггүй. Ямар нэгэн контентууд ямар нэгэн хүнд хүрж л байгаа. Зүгээр би өөрөө л тэрийгэ фейлдчихлээ. Миний нөөний хүлээлтэнд хүрэхгүй болохоор фейлдчихлээ л гэж бодоод байгаа болохоос ш. Бүр ингээд одоо юу гэдэг манай бүтээгдэхүүнийг эргүүлэн муу талаар нь харуулсан контент бидний хийгээд тэгэх юм бол мэдээж фейлдсэн болох л ах л та. Тэрнээс ш яг ингээд бүр нэг амар том алдаагаар л фейлдэл ингэжсэн юм бол яг маркетинг тал дээр бол гайгүй. Зөв. Тийм. Тэгэхээр одоо нөгөө ерөөдөө контент бүтээгч нартай хамтрахтаа одоо яг маш олон юм хувилбард байна шүү дээ. Бэлэн мөнгө өгнө, эсвэл одоо бэлэг өгнө, за эсвэл бас урт хугацаанд хамтрна, эсвэл нэг удаатай хамтрна. За зарим тохиолдолд бол зөвхөн одоо юу гэдэг танилын шугамар говийн те. Тэгэхээр эдгээр хамтралуудыг бүгдийг ингээд хийж үзчихэв үү. Тэгээд ер нь одоо цаашдаа энэ контент бүтээгч нар шинэ гарч иж байгаа залуучууд те YBit-тэй яаж хамтрах боломжтой байдаг вэ? Процесс нь бас яаж явдаг вэ? Ямар хүмүүс YBit-тэй илүү их хамтрвал одоо синержи үүсэх вэ? Одоо контент бүтээгч одоо маш олон ютуберүүд байна, маш олон Instagram reel хийдэг залуучууд байна. Та хэд маань ямар залуучуудтай хамтрахыг бас зорж ийн, хүсэж ийн. Тэр хүмүүстэй бас яаж хамтардаг вэ? Тэгээ манайх бол одоо хамтарч ирсэн инфлюенсерүүдтэйгээ бол ер нь тухайн үед ингээл яриад тохиролцоол аль боломжтой байна. Тэрэнд нөгөө хүнтэй сэтгэл хангалуун бид нар ч гэсэн өөрөө сэтгэл хангалуун үлдчихэж л нөгөө хүмүүс фейлдгүй гэдэг шиг нэг нэгнийхээ сэтгэл юм хийхгүй л үлдэх. Тийм зорилготой байдаг. Тэрнээс биш одоо яг заавал ингээл бүтээгдэхүүн өгөхгүй л заавал бэлэг өгөхгүй л те. Эсвэл заавал ингээл 100% төлбөрийн тооцоо бүрэн эсвэл дараа нь гэдэг ч юм уу. Ийм юу тахгүйгээр зүгээр яг уулзж явахдаа контентээ ярилцж явахдаа за төлбөрөө ярья гэд хамгийн сүлд нь яриад дуусгаад төгсрөөд ингээ явчихдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол танахаас эхлэлтэйгээр идея бүх юм гарсны дараа та хэд инфлюенсерээ сонгодог юм байна шүү дээ тий. Зөв. Тэгвэл одоо бас нэг бас гой юм бас контент хийж байгаа залуучууд бас шинээр гарч ирсэн л бас спонсор олдохгүй байна тий. Мөнгө олдохгүй байна гэдээ бас тиймэрхүү одоо нөхцөл байдалтай байгаа шүү дээ тий. Тэр залуучуудад одоо юу гэж зөвлөмөр байна одоо яавал одоо танах шиг компанитай хамтарч эхлэх
боломжтой юм бэ тий. Ер нь бол яг нэг хөргөн өсвөр насны одоо дөнгөж те нөлөөсөр болох гээд хичээгээд зүтгэж байгаа контент хийдэг залуучууд маань холбогддог л таа. Тэгвэл нэг яг ингээд манай бүтээгдэхүүнийг ингээд сонирхоод тэрнийхээ тухай мэдлэгтэй болцсон байвал айгүй зүгээр дээ. Тэгэхээр эргээд нөгөө тэр хүнээс гарч байгаа контент маань ч гэсэн бидэрт ингээд айгүй таалагддаг. Жоохон илүү мэрэгжлийн хамт юм тий. Тийм. Одоо юу хийх гэж байгаа гэдэг өөрөө л сайн мэдж яхах л ястай болчихж байгаа. За тэгэхээр одоо яг энийг үзэж байгаа контент хийдэг залуучууд бол Y beauty-гийн талаар сайн судалж байгаад гоё санаа төрөх юм бол яг нөгөө тий бүтээгдэхүүнээ сайн ойлгодог болчоод хамтрах юм бол их үр дүнтэй байх нь шүү тий. Тэгэхээр бас нэг учир зүгээр би юм чаддаг танах логого барьшилгүй ингэхүү бас биш юм биш шүү тий. Тэгэхээр илүү их борлуулалт талдаа брэнд awareness талдаа ажиллаж байгаа учраас тэрэн дээр нь илүү их одоо бүр цагаа зарцуулаад тий бас нэг гоё хамтын ажиллагаа явуулж болох нэ. За ер нь одоо танай бүтээгдэхүүний хэрэглэгчийн насны хувьд ямар юм бэ? Яг хэрэглэгчийн дүр зурагч нь ямар хүмүүс үйд юм бэ? За одоо нэг 20-40 насны эрэгтэй эмэгтэй хүмүүс бүгд л болж байна. Яг л лидер. Бас эрэгтэй эмэгтэй харьцаа хэд хэд байгаа юм ер нь? Эрэгтэй бол нэг 15-аас 20% та. Энд чинь бас тэгтээ бүхэл бүтэн 6-аас 7 жилийн дараа гараад эрэгтэй дараа гарч байгаа үр дүн биш нэг. Эрэгтэй хүмүүсийн бүтээгдэхүүн бол орж ирээд нэг 2 жил болж байна. Зөв. Дөнгөж 2 жил бол. 20-40 насны саяны 15-85 харьцаатай эрэгтэй эмэгтэйчүүд илүү хэрэглэгчнэр юм дээ. За тэгвэл одоо хоёлоо яагаад одоо бас бүтээгдэхүүнлөгөө бас анхаарал хандуул л дээ. Одоо энийг үүнийг ерөөсөө оортоос мэддэггүй ч хүмүүс маш их байгаа шүү дээ. Ойлголтгүй. Тэгвэл тэр нь яг маш энгийнээр ойлгомжтойгоор яагаад ийм бүтээгдэхүүнийг хэрэглэх ёстой юм бэ те? Зүгээр одоо хамгийн энгийн штэ бид нар чинь шүд өвтгөөс өмнө өдөр болгон шүдэ угаагаал гэж байна. Өвцөө нэмждэр очиж янзлуулдаг тийм үү. Тэгтэл яг энэ нууцын хэсэг дээрээ бид нар чи өдөр болгон яаж угаац цэвэрлж арчилж нөгөөдгөө явж байгаа байлээ. Тэгэхгүй явж ингээд чимээгүй явж ямар нэг өөрсөл өвчнөтэй болохоор л эмчтэр очиж үзэлдэг шүү дээ. Тэгэхгүйгээр зүгээр ингээд өдөр тутамдаа бид нар зөв бүтээгдэхүүнийг хэрэглээд ингээд явж байгаа юм бол энэ чинь хүндэрч гинтээс нь илүү өөрчлөлт сэргийлээд яваад авах боломжтой байхгүй юу? Зөв. За тэгэхээр бас нэг ариун цэвэр талдаа л юм болчихж байгаа гэсэн үг байхгүй юу? За одоо хоёлоо жоохон юм хов хүн талын бас асуухыг хүсэж байна. За тэрний юу гэхээр ер нь хоббитой юу те? Ямар хоббитой вэ? Чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ? Ажлаасаа гадна бас тэ сонирхдаг зүйлс нь юу вэ? Би яг хобби гэх юм бол хоббиго байнга сольж явах хоббитэй. Яг нэг юмыг ингээд нэг удаан хугацаагаар хийх гэхээр яг за хийж явж байгаа энэ миний сонирхол биш байна гэж болдог. Дахиад нэг шинийг туршдаг ч юм уу. Тэгэж явж байгаад надад нэг хамгийн их таалагдсан нэг хэм бодлогын сургалт байсан. Тэндийг жил орчим яваад тэгээд зөвлөлтөд за биш юм байна гэд болцсныхаа дараа тэгэхээр хамгийн удаан явсан хэм бодлого гой санагдсан. Гой санагдсан нь жил яваа тийм өмнөхөө шатар матар гэж явж лээсэн л та. Тэгтээ нэг дандаа ингээд хэм бодлогын шатар эдэрчний дандаа л ингээд нэг байрлалд сууж байгаа л ингээд удаан зогсолт авдаг тий суулт авдаг ингээд анилдаг тий нүүдэл боддог гэдэг ч юм тиймэрхүү байдлаар ер нь ойролцоо юм төвлөрлөхтэй тийм ойролцоо л хоббинуудтай байсан юм шиг байгаа. Тэгээд ингээд төвлөрөөд ахаараа ингээд сүлд өмнө тархич ядар тийм надхатай болчихгоо дотроос гэт нэг тийм юм ороод ирдэ ш. Тэнгүүдээ бас нэг өөр хобби бас дахиад тэгэхээр хоббинд хэрэг цаг зарцуулт юм бэ? Одоо ер нь сул цаг тий хэрэг гардаг үйл гэсэн үг л дээ. Энэ ажлын ажгаар. Ер нь бол би бараг сүүлийн 6 сар бүх ажлуудаасаа хөндөрсөн. Сүүлийн 6 сар. Тэгээд манай нөгөө найз маань ер нь бол ачаалтаач авч исэн гэсэн үг болж байгаа. За тэгээд яг энийг бол албаар авсан хугацаа л да. Нэлээд олон жил амралтгүй гэл өдөр шөнө өглөөнөөс оройг бол явсаар гал. Тэгсэн тэгээд тэр үедээ ч гэсэн өдөр шөнө явж байхдаа ч гэсэн ингээл нэг 2-3 цагийг бол хагасаа өдөртөө заавал гарчдаг л байсан.
Өөртөө зориулаад аа. Бүтээсэн өдөр бол эмэгтэй хүн болгоны хувьд гэр бүлийн өдөр болчихж байгаа юм даа. За тэгээд одоо нөгөө өнөөдрийн байдлаар тэгвэл одоо амраад буцаад хэвийн ажил руугаа орцоо явж байгаа гэсэн үг тийм. Одоо л орсон шүү дээ. 2 сар л явчихсан. За ер нь бас хүний нөөцийн хувьд одоо ажилтан сонгохдоо юун дээр их анхаардаг вэ? Одоо баг бүрэлдэхүүнийг яаж бүрдүүлдэг вэ? Тэгээ тэрэн дээр ер нь туршлагаас ирвэл. За одоо би одоо өөрийгөө азтай гэлчмэр юм уу гэхгүй юу? Аавч нэг манад орж байгаа хүмүүс маань айгүй тийм гоё сэтгэлтэй хүмүүс эдэг. Нэг компани дотор уур амьсгал эвдээд идэг хүмүүс байдаг ч тийм хүн байхгүй. Айгүй нэг тийм нэгэндээ ингээд нэг тийм хайртай хүмүүс таарцсан гэдэг юм уу та. Нэг холын хамаатнуудыг хооронд нь уулзуулад байгаад байдаг газар л манайх л юм шүү хаа. Нэг биенийгээ санцсан байсан хүмүүсийг нэг дор цоглуулсан юм шиг. Тийм л өгдөө штэ манай хамт олон чинь. Тэгээд яг хоо анхаарах зүйл бол энэ хүн манай компаниас гараад эргээд манай хэрэглэгч болох магадaltaй байхгүй. Тэгэхээр би энэ хүнтэй ажлынхаа одоо юу гэдэг албан тушаалаар те муухай харьцах ч юм уу те тушаах үйлдэлсээ илүү үйлдэл гаргах ч юм уу. Энэ тохиолдолд энэ хүн ажлаасаа гарч болно. Гараад энэ хүн маань эргээд манай хэрэглэгчдийн нэг л бодлого учраас би энэ хүнийхээ ажиллуулж явахдаа ч гэсэн ажиллахгүй байхад ч гэсэн яг л нэг хүнтэй харьцаж байгаа мэт. Харьцаж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол яг хоо нэг ажилтан гэдэг утгаараа ингээд илүү давмгай харьцдаг хүмүүс их харагддаг ер нь дөнгөж бизнес эхэлж байгаа хүмүүс. Тэгээд тэр хүмүүстэй хамаг их ажлын ашаалаа ингээд хуваарлцдаг ч юм уу тий. Эргээд нөгөө хүн маань манай дээр хурж ирж юм хөдөлтөж явдаг. Хэрэгчмэн болохоор гэдэг талаас нь хардаггүй юм шиг санагдав. Наа чи бас гоё үнцэг байна. Өстэй зөв үнцэг. Яг тэр өөртөө хэрэглэгч чинь ажиллаад нь штэ. Хамтраа те. За тэгэхээр гадагшаага экспортлох тал дээр за ер нь яг экспортоос гадна зүгээр нөгөө реэкспортч байж болно. Ер нь гадны одоо нөгөө Солонгос улс бас нэлээд одоо бас ойрхон бизнесээ бас нааш цаашаа яваад ажлаа амжуулдаг гэдэг ч тийм. Тэгэхээр тэр туршлагаас яриач одоо ер нь Солонгос улстай ямар ажлуудыг хийж ийн цаашдаа ер нь ойрын хэдэн жил бас ямар ажлууд дээр ажиллахаар төлөвлөж байна. Сая би нэг 6 сарын амралт авсан гэдгийгсэн шүү дээ. Тэрний өмнөхөн яг Солонгосын нэг купон гэдэг нэг том онлайн сайт байдаг шүү дээ. Тэр компанид ажиллаж байгаа тэрс. Ирсэн ч байх үедээ би Монголоос онлайнаар ажилладаг гэсэн. Тэгээд тухайд яагаад тэр компанид ажиллах болсон бэ гэхээр манай онлайн одоо юу гэдэг шопууд маань Солонгосоос одоо юуг нь авчмаар юм дээ тий. Яагаад эднийх ингээд онлайн шоп нь илүү хөгжөөд офлайн шопууд нь ингээд бүр сүултээ ингээд хаагдаад брэндүүд ч одоо айгүй олон юм салбартай байхаа болоо улам хомигдаад онлайн шоп дээр төвлөрөөдөд болчиход байгаа байхгүй Солонгост. Яагаад ингээд байгаа юм бол тоо гэд ингээд ковидын дараагаас эхлээд ер нь бол ажилласан. Тэгээд харж байхад бол юу юм бэ л дээ. Онлайн шопууд маань одоо танаа манай хоёр ингээ хамтарч ажиллаж байгаа шиг биш юм билээ. Солонгосынх нь купончон нөгөө маркетплейс шүү дээ. Шал өөрөөр гэрээ хийж ажилтсан юм билээ. За тэгэнгუутаа тэр дотроо нэг одоо юу гэдэг багц гэдэг ч юм уу тийм байхгүй. Бүх нөхцөлөө зөвшөөрүүлдэг. Бүх нөхцөлөө зөвшөөрсөн. Нөгөө Amazon-тай ажиллах нь. За тэгээд зөвшөөрсөн барааг л оруулж ирнэ гэдэг тийм байдалтай л ажилтсан юм билээ. Тэгээд надаа хамгийн их таалагдчихсан нь хөрөлтийн үйлчлэгийг нь бүгднийг тэр сайтуудаас нь шийдэж өгчдөг. Дотроосоо өөрсдөө хөрөлтийн компаниудыг давхар өөр дээрээ цуглуулсан. Тэгээд тэр хөрөлтийн компаниудыгаа бүгднийг нэг платформ дээр өөрийнхөө сайттай ингээ олчихсон. Ийм үйлчлэгээ үзүүлдэг тийм ялгаатай талын их олж харсан. Зөв. Тэр нэг купонгийн тухай яхаа бидэд бас нөгөө Солонгост бас янз бүрийн технологи судлаад бүтээгдэхүүн судлаад яхад яг нөгөө нэгдсэн ресейл хийж байгаа маркетплейсүүд бол нөгөө ер нь бол sales channel буюу харилцагчдын бараа бүтээгдэхүүн борлуулж тэнцэнсээ шимтгэл авч орлогоо олдог тий эсвэл зарим нь хөргөлтөөс эсвэл сурталчилгаанаас гээд яг бидний хувьд болохоор нөгөө илүү юм технологийн зүгээр нөгөө багжийг хийж өгдөг тэрнээс нөгөө үйл ажиллагаанд нь оролцдог тал нь маш бага. Тэгвэл яг купоныг ингэж сонссон юм байна. Өмнө нь бол яг нөгөө юу байсан?
Оо. Ногоон чи юу лээ? Never Биш ээ. Gmark тоо. Gmark ч тийм. За дахиад яач. За Солонгос чинь би яг купон ингэж сонссон л да. Gmark-т нэлээд илүү их хувийг эзэлж байгаад гинт маш уртцаар купон зөвхөн хүргэлтийн солиушнаараа тий өглөө үүрээр 6 цагт хаалганы өмнө яг өмнөх өдрөн захиалсан бараа ингээд ирцэн тий тэр хурдаараа одоо илүү Gmark-ыг унгаацсан гэдэг тийм яриа сонссон. Тэр хэр тэ зүг бэ үнэн үү? Үнэн үү гэдэг дээр би бол өстэй хариулж хэлчихдэггүй байна. Гэтэ яг Солонгостой хамгийн их хүргэлтийн үйлчлэгийг хамгийн зөв шийдсэн газар бол купон угаасаа тэрүүгээр гарч ирсэн нь бол үнэн. Гэтэ Gmark-ыг унгасан гүгэнд би бол хэлж байгаа шүү дээ. Тий бас яг нөгөө яг ийм маркетплейсүүдийн өрсөлдөөн дандаа нэг ийм сурчлагаа үндсэн e-commerce-ийн 3 зүйл байгаа шүү дээ. Сурчлагаа юу маркетинг борлуулалт нөгөөх нь төлбөр тооцоо логистик байгаа. Тэгэхээр яг энэ 3 дээр бол яг ижлэх юм болоод тэгэхээр сүүлдээ бол хугацаан дээр л гэрт нь хөргөх хугацаан дээр л өрсөлдөөд эхэлсэн шүү дээ. Хин хурдан хөргөж чадж байгаа л. Одоо тэр купон ч одоо нэг шокт гэдэг пуужин буухаа гэдэг. Тийм гаргаж өгöd. Нөгөө дид цэгүүд шиг юу шиг тийм уута тэр чи одоо та яг одоо нэг цагийн дотор яах юм бол өстө пуужин гаргах гээд хүрэх гэдэг шүү. Зөв нөгөө тийм сервистэй тий. Нэмэлт жоохон төлбөртлөө сервис авдаг тий. Заавал нэмэлттэй байх албагүй. Тэр нь бүр яг адилхан үнэтэй хөнгөлөлтөө ч явж идэг заяа. Тэр рокт нь. Зүгээр одоо та яг захиалж байгаа надад би пуужин тадаг хийх гэсэн санаа. Ер нь бол жоохон өмнгийн нэг сэтгэл зүй дээр аяг. Гэс нэг юм шийдвэр гаргалтыг хурдан болгох гэдэг нь тий. Хурдан болгож өгдөг. Зөв. За тэгэхээр Солонгост бол тийм бас туршлагыг олж авсан айгүй гоё мэдээлэл авч чадлаа гэж бодож байна. За YPT-г бас нэг онлайн бизнес, офлайн бизнес хослуулад явдаг. Тэгээд онлайн яг худалдааны сүүлийн чиг хандлага тий ер нь хаашаа явж байгаа вэ? Тэг яг өөрөө яг нэг гардаж идэг учраас тэрэн дээр ер нь цаашдаа бас танаа брэнд бас онлайн худалдааны чиг хандлагыг юу гэж харж байна вэ? Онлайн худалдаа одоо ингээд цаашдаа бид бүр ингээд юу болох байх гэж бодож байна. Хуультай дүрмтэй болчих واخ гэж бодож байна. Одоо жишээлбэл Facebook дээр онлайн шоп гэсэн зөндөл олон шопууд иж идэг шүү дээ. Яг тэгтээ одоо юу гэдэг 2 дахь зах зээлийн гэдэг ч юм 3 4 ч байж магадгүй л дээ. Яг ямар юу шуумаар оруулж ирдгийг мэдэхгүй болохоор тэгэхээр тэр хүмүүс маань цэгцэрж ийж манай Монгол дахь энэ гоё онлайн шопын зөв замналт нь тэр хүмүүс маань ингээ нийлж аваад те одоо онлайн шоп гэдэг чинь ийм байвал зүгээр шүү гэсэн тэр хүмүүс маань бас нэг юм бодсон байгаа шүү дээ. Тэр хүмүүс маань энийг ингээ цэгцэлж ийж яг гоё цэвэр өрсөлдөөн гарна уу гэхээс биш одоо нэгнийхээ барааг ингээл дагаал худалдаа авалт ингээл ингэдэг. Энэ бол жоохон буруу яваад байгаа юм шиг санагдаад байгаа надаа. Онлайн шопын зах зээл дээр яг ингээд платформ үүсгээд яг ёс юмны журмынхаа дагуу те бараа бүтээгдэхүүн их хөөсөртэй юу гэдэг нэг гарал үүсэлтэй. Тийм газрууд нь болохоор ингээд бүх юм ингээ хуулийн дагуу хийгээд идэг. Тэгтэл жижиг хувь хүмүүс маань болохоор тэгээ одоо юу гэдэг дотор байгаа төлдөг ч юм уу ч юм уу мэдэгдэхгүй те. Энд дээр ингээд нэг манайх ч онлайн шоп байдаг. Тэднийх ч онлайн шоп байгаад байдаг. Гэхдээ бид нэр илүү нэг юу яагаад ч юм шиг. Тэгэхээр яг энэ дээр бас нөгөө хэрэглэгчийн юу вэ те нөгөө шийдвэр гаргалт те. Тэгэхээр илүү баталгаатай найдвартай буух эзэн буцаг хаягтай процесстой гарал үүсэлтэй бас нэг чанарын хувьд асуудалгүй менежментийн хувьд ч тэр буцаад нөгөө ажил олгогч гэдгээр нь хараад явах юм бол сонголт бол яг тэр хүмүүсийн гарт байгаа те. Эцсийн дүндээ. Чи түрүүнд нэг юм асууж байсан шүү дээ. Манайд нэг яг анх ингээ вайрлалаад ирж байхад чинь юу яжсан байхгүй юм. Хувь онлайн шопууд айгүй их манай бүтээгдэхүүнийг Солонгосоос авч орж ирж ингэж худалдаалж ирсэн байхгүй. Нөгөө танахыг ингээл алаад байна гэж бодонгуудаа өөртөө те шууд хайгаал гараар чамаагүй оруулж ирэл те. Солонгосын вебсайтууд чинь бүх хүмүүст л нээлттэй шүү дээ. Худалдаж авч болно шүү дээ.
За тиймүү тэн дээрээс нь нэг хямдралтай үе байдаг ч юм уу тэр сайтн дээр хямдралтай үн зарлц үе ч юм уу тэрүүгээр ингээ оруулаад ирдэг ч юм уу. Тиймэрхүү маягүйх тохиолддог гэсэн. Тухайн үедээ тэгээд бид нар ч нэг юун төлөө exclusive creative билээ тий. Тэгэнгүүт танах одоо бараг купон дээр хүнээ яагаад ийм байлгаж ийж яагаад бид нарт ийм үнээр одоо нийлүүлж байгаа юм бэ? Бид нар энэ чинь Монголд маркетинг хийгээд хаа цаанаар тийм купон дээр ингэж тавьчаад онлайн шопуудад ингэж тооны хязгааргүй өгөөд нь штэ гэдэг. Нөгөө хов хүн авдаг юмын манайхан болохоор 8 болчиход байгаа штэ. Уг нь зүгээр хов хүн өөрийнхөө хэрэглээндээ л авах хэрэгтэй. Тэгээд тэр сайт юм хүмүүс дээрээ те хэрвээ тавихаар бол тооны хязгаартай тавьж өгөөч. Нэг хүн ядаж нэг 3-ыг 2-3-аас дээшийг болохгүй ч юм уу те. Угаасаа Монголд одоо юу гэдэг нэг бараанаас 2-3-аас дээш хувь хүн оруулж ирсэн ч дотор авах хэрэгтэй л байхгүй юу? Тийм шуудангийн хуулиараа бол тийм байгаа. Тэгээ яаж орж ирдээ энэ сайн бол мэдэхгүй тэр нь. Тэгтээ яг энэ бол цаг хугацааны зөв. Энд чи яг нөгөө хүмүүс сануулад хэлэхэд эн чинь нөгөө цаг хугацааны хувьд бол цаг хугацааны ирэхээр яг ингээд зүгээр нэг төр бизнес яг жинхэнэ бизнес гэдэг чинь шал өөр болж эхэлдэг л дээ тий. Яг нөгөө тренд дагаж аван зарна гэдэг бизнесээс их болгоомжлох хэрэгтэй. Хэрэглэгч нарын хувьд бол тий. Тийм одоо тэгчээд жишээлбэл юу гэдэг тухайд манайхаас одоо энэ бүтээгдэхүүн байна л да. Энэ бүтээгдэхүүн маань бас аюух нэг юу ялж ирсэн байхгүй. Вайрлуулад хятадд ч гэсэн вайрлуулад тэр чинь хулхинд гараад ирсэн. Нөгөөтг нь хулхийн урдаас нь авчираад Монголдо зарлгүй л явахтай манай энд чинь. Тэгээд энэ нэг ориг хулхийг ялгаж мэдгүй. Тэгээ бид нар өөрсдөө бүр тэрдээс нь захиалж үзсэн аваад ориг хулхийг ялгаа. Өөрсдөө гайхаад. Тийм. Тэгээд тэр нөө оригны юм шүү, хулхины юм шүү гэдгийг зааврын тавьж өгөөд тэгжээж урдаас орж ирэхээ байсан. Одоо бараг болсон. Одоо болцсон тий. Энэ бүх бүтээгдэхүүн тэгдэм шиг л ч тий. Яг тренд болж байгаа бүх бүтээгдэхүүний копинууд. Тийм, урд бол заавал байдаг. Заавал байдаг. Тэгээд одоо бараг бас яг бид нар мэдээд байгаа шүү дээ. Ингээл тем юм уу бас компаниудын бүрэн философийн судлахгүй бол тий. Яг ямар бараг яг ягаад темтон зараад байгаа юм бэ гэдэг дандаа учир шалтгаантай байдаг тий. Хүн эзэж бизнесийг тийм алдагдaltaй бол хийдэггүй тий. Тэгэхээр тэрэн дээр бас манай хэрэглэгчнэр сонсож байгаа бол болгоомжтой хандах хэрэгтэй юм биш үү? Яг л нөгөө жоо урт хугацааны юм а бодохгүй бол эн чинь нөгөө ялангуяа яг бас гоо сайхан эрүүл мэндийн бүтээгдэхүүн бол тоглоом биш байх тий. Тийм шүү. За тэгэхээр ер нь бас нэг хувийн шин чанартай асуухад яг стресс хэр стресстэй вэ? Бас стрессээ яаж тайлж чинь? Ямар аргуудыг хэрэгжилж чинь? За ер нь бол хүн чинь ингээд нэг ингэсээр хагаад ер нь стресс тэгэхээр болчтой юм шиг байна. Бүр ингээд 6 сар амраад ингээд гараад ирэх чинь амар стресстэй байжгаад 6 сар амралтыг аваад ингээд эргээд ажилдаа орсон чинь ерөөсөө тэр өмнө нь стресстэй гэсэн юм. Стресстэй болчих. Одоо жишээлбэл юу гэдэг нэг өмнө чинь ингээд хүн ажлаас хоцрон яа хоцроод юм бол гэл амар гайхаж махал өөрийгөө тэр хүн хоцорж байгаадаа стрессж байгаа. Тэр хүнийг хоцорлоо гэж би дахиж өөрийгөө дахиж зовж стресстэй байх шаардлага ажил болгоч болохоор хэцүү тийм. Тэгэх шаардлага байхгүйсэн билээ зүгээр шууд дэж журмынхаа дагуу ингээл авагдах хэмжээ нь угаасаа л авагдчихад чи хоцорлоо гэж дахиж ажлыг нь алж стресс төлөөл те. Хүний өмнө санаа зовоод хэцүүтэй амьдралд нь санаа зовоод байгаа шүү дээ. Би ажлын байран дээр стрессийг ярьж байгаа шүү ихэвчлэн. Тэр стрессүүдийг бол одоо ингээ эргээ харахад ер нь нэг жоохон шал илүү л зам байсан юм уу да. Өөрийн хувьд. Тэрнээс биш амьдрал дээр тохиолдож байгаа төвжрэл бол яалшгүй л стрессж байгаа шүү дээ. Төвжрлийг бол яах чадахгүй сайхан дуугаа сонсоод эсвэл нэг подкаст ч юм уу сонсоод тэгэл өнгөрнө. За гэртээ байж байхдаа стресс тэгэхээр би мобайл тоглоомнууд тоглолцдог. Тийм ямар тоглоом тоглодог вэ? Яг өөр хөрхээр ингээл шууд одоо юу гэдэг мобайл хийдэг ч юм уу. Тийм ингээ нэг тийм уураа гаргацдаг тийм тоглоом гаргач. Тэгэл нэг тоглол уур гарчдаг байхгүй. Тийм. Хожихгүй бол дахиад нэг тоглоо уураа гаргаж байна. Нөгөө одоо бид нар ирчүүдийн нөгөө залуучдын тоглоод идэг шиг одоо нөгөө сайхан контр тоглол нэг хэдүүн алчгаар нэг гоё болчтой юм даа гэдэг шиг тийм. Яг тэр жишээл. Тэр чинь нөгөө e-спорт шүү дээ. Гоё тийм. Адреналин ялгаруулж өгдөг байхгүй. Тэгэл нөгөө нэг гинт амар ууртай ажаал нөгөөдгөө хүлээж явахдаа тэрийг стрессээ бодоол уурлал хурдан эхлэж гэж баг уцантаа уурлах гэдэг юм уу хайр. Тэгээд нэг тоглолцоод ингээд дуусангууд хожиж байгаа сайхан болсон ингээл
гэсэн. Одоо болохоор нэг амарсны дараа шал өөр болчдөг. Шал өөр болчтой юм байна. Яг нөгөө би ч тэгж амарч үзээгүй болохоор асуугаад байгаа юм л да. Тийм байх таа л гэж бодчих одоо. Одоо жишээлбэл ингээл хүн амтан тэгээ өмнө марахтаа ингээл уур савсаал ингээл энэ дээр ирээл өстэй нэр амар ингээл сандраал салгалаал ингэдэг штеп хүн. Зүрх мөрх бараг тий. Одоо тэнгууд тийм юм чи би бүр өөрийгөө гайхсан ингээд байрныхаа үдэнд нэг залуутай ингээд муудалцаад үгүй тийм байж болохгүй ингээд зогсчихсэн чинь жоохон миний бит ингээд хөрөхгүй юу. Тэгээ бөө юм болчоод цагдаа магдаа иймэрхүү юм жоохон тулцсан. Тэгээ байжгаад хүлээгээ сууж байхдаа ингээд өөрийгөө амар салгалцсан байх та гэсэн нэг тийм бодлоо ш. Тэгээ ингээд сосч зүгээр. Ямар ч юм сэтгэл юм хөдлөл байхгүй зүгээр л энгийн ингээд за энэ хүн надтай ингэж ярьж байна. Энэ хүн уралжлаа. Би л энэ урыг нь хүлээж авахгүй хайчи. Тэгэд ингээд хайчдаг болсон. Энэ тэгэхээр нөгөө урт хугацааны амралт авсны үр дүн үү те? Амралт аваад амралж явах хугацаанд бас яаж амарч ийн гэдгээс шалтгаалсан юм болоо да. За тэгвэл өмнө нь ингэдэг байсан бол гэсэн зүйл их боддог л. Стрессийн нөгөө тал нь одоо яг яаж өөрийгөө баярлуулдаг вэ те? Бас ингээд гоё ингээд бас мотивац авдаг зүйл чинь бас юу вэ? Ер нь бол найзуудтайгаа уулзах. Ажил одоо би ч ер нь сүүлийн 9 жил тухтай найзтайгаа уулзаж сууж инээ дээрээ болж тэгээд найзуудтайгаа ийш тийш аялах ч юм уу тийм айгүй ховор байлаа. Тэгснээр найзуудтайгаа ингээд юу гэдэг уулзах уулзалтууд маань ч гэсэн холдсон байсан. Тэгээ ингээд сайхан ингээд одоо юу гэдэг хүнтэй юм яриад ингээд энэсээ л ингээд өөрөө дуртай тэрнээсээ юу гэдэг аз жаргал авчдаг гэх тийм үү. Харилцаанаас л авчдаг да. Хүнтэй ярилцаж ойлголцож юм уу. За YBT гээд бас зөвхөн эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүнээс гадна эрчүүдийн бүтээгдэхүүн сүүлийн 2 жилийн сүүлийн 2 жил бол нэлээд оруулж ирээд худалдаалж байгаа гэж байна. Тэгэхээр одоо тэр эрэгтэйчүүдийн бүтээгдэхүүний талаар ерөнхийдөө бол те анхудаа сонсож байгаа бас энэ талаар мэддэг хүмүүст бас тайлбарж өгөөч те. Одоо энэ чинь эрэгтэйчүүдийн бүтээгдэхүүн чинь бол ер нь өөрийгөө хайрлахаас гадна дээрэс нь бас нэг хамтрагч юм найз охинтэй ихнэр ч юм уу те тэр хүмүүсээ бас хайрлаж байгаа нэг хэв шинж штэ. Эрэгтэй хүн чинь нэг эмэгтэй хүнийг өвчлүүлдэг маш олон өөрөө өвчлөлтгүй ирнэ. Эмэгтэй хүний өвчлүүлээд байдаг маш олон юм бактерийг агуулж явж байдаг. Тийм учраас өөрийнхөө тэр те нөгөө нэг азрам дачинуудаа болж бүрдэж байна те. Тэрийг нэг сайхан цэвэрлжээ чи азрагнандаа биш те. Цэвэрхэндээ шүү те. Булчрамдаа биш угаалтандаа шүү гэдэг шиг. Манайхан ер нь дотроо тиймэрхүү өрөөтэй биш те. Нөгөө азраг гэд нэрлэлсэн нэг хэсэг нэг тийм юу мэмэ явсан юм аа. Мем яваад тэгсэн чинь тэн дээр минийх ч азраг гэл энийх ч азраг гэл тэгснээ эмгтээчүүдээ нэг хөхийг чинь бас нэг жимсээр зөрвжлүүлэл нэг тийм явж ирсэн. Тэр үе дээр нь бас тэр азрагч яах вэ? Айтайхаа угаач гэдэг ч л нэг тиймэрхүү хөхтэй юм явуулж ирсэн манайх. Зөв. Тэгээд тийм эрэгтэй хүмүүсийн бүтээгдэхүүн манаас гайгүй танигдаж эхэлсэн. Тэгээ яг азрагны зураг мөрөгтэй. Зөв. Тэгэхээр бас нөгөө ерөөсөө мэдтгүү хүмүүс бол одоо бас тэр YBT ямар сувгууд руу орж мэдээлэл авах үлээ. За одоо вебсайт гэх юм бол Inner.BT юм байна гэж байгаа. Inner.BT юм. За тэгээд эрэгтэйчүүдийн бүтээгдэхүүн болохоор Instagram дээр Folly Mongolia гэж байгаа. Эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүнүүд маань болохоор YBT Feminine Care гэдэг. Instagram, Facebook хоёулаа тийм. Адилхан тийм. Зөв YouTube дээр ямар нэгэн аккаунт хөтөлдөг үү? Тэгэхээр одоо Instagram, Facebook болон вебсайтаас нь та бүхэн мэдээлэл бүтээгдэхүүний мэдээлэл аваад шууд одоо гэртээ өргүүлээд авах боломжтой. Тийм. Одоо жишээлбэл энэ бүтээгдэхүүний одоо эрэгтэй хүмүүс нэг шиг би өгөхөд нэг амар сонингоор хэлэхэд тусламж өгдөг. Эрэгтэй хүнд тусламж өгдөг. Арай удаан байдлахдаг ч юм уу те. Арай хурдан нөгөөтхийг итгэжүүлдэг ч юм уу. Тиймэрхүү нууцлаг тийм бас чанартай бүтээгдэхүүн байгаа. За тэгэхээр манай эрчүүд бас шинэ мэдээлэл сонсоод авсан баг. За одоо тэгэхээр ерөнхийдөө бас компани бас тулгамдж байгаа ямар асуудлууд байна те. Сүүлийн үед бас
хийж байгаа төслүүдийн талаар яриач. За одоо энэ манайха яг Foley брэнд дээр төлхөө хөгжүүлэх тал дээр ажиллаж байна. Эрэгтэй болон эмэгтэй хоёр бүтээгдэхүүн байгаа л да угаасаа. Тэгээд эрэгтэй бүтээгдэхүүнүүдэд илүү нэмжүүлэлт оруулж ирж байна. Яг Foley брэнд мэн өөрөө бас дахиад эрэгтэй арьс ашиглагчнууд орж ирж байна. Одоо энэ 12 сарын 4, 5, 6, 7 дэлүүд Health and Beauty Expo гэдэг бишэл экспо дээр болж байгаа. Тэн дээр манай нэг солонгос төлөөлөгч маань Foley брэндийн захирал нь ирээд тэгээд Miss Korea 2025 оны 2 Miss гэ хамтарч ирээд танилцуулга нийлт юм хумаа хийх юм экспо дээрээ. Зөв. Хамгийн ойрын төлөвлөгөө бол юм байна. Тэгээд тэрэн дээрээ одоо солонгос модельүүдтэйгээ хамтарсан контентууд хийх гэж байгаа. Тэр ажлууд маань бас яг богино хугацаанд ирээд явж байгаа болохоор маш давчин хугацаанд л тэр контентуудыг гялс хийж аваад ашиглаж аваад явуулахгүй. Цаг минутаар ярих нь шүү дээ. Тийм болчиход байгаа. Тэгээд одоо баг хурдхан шиг гар утсаа гараад ирээл хурдхан шиг ажиллаа хийхгүй. Одоо зэрэг эндээс нь ингээл хамт бичилцээл ингээл яахгүй. Зөвхөн нэг зурагчин видео хийдэг хүнтэйгээ ингээд байх юм бол гоё юм. Амжихгүй байна тий. Амжих юм шиг санагдаад байна. За тэгэхээр бас та хэд маань ямар бизнесүүдтэй илүү их одоо хамтардаг вэ? Одоо түрүү нэрсэндээ зурагчин, видео контент гэж зураг авалт гэж ярьж байна тий. Ер нь бол ингээд бас юу гэдэг манайхад ямар нэгэн контент юм хийхдээ дандаа нэг тогтсон нэг үнтэй хийдэггүй. Тэгэхээр нөгөө нэг хэвшмэл баригдмал ингээ болчдөг. Тэгээд дээрэс нь бит хоёр чинь айгүй нэг тийм хүнд ингэчхүү тэгчхүү гэд ингээд нэг хүний санаачлал ингээ засчих гад байдаг байхгүй. Тэгэнгүүт арай нэг өөрөөр сэтгээд ингээ орж ирж байгаа хүмүүсийг юм ин хэлэх сонирхолтойгоор ингээд ер нь бол контент болгон дээр ингээд зөв явчихдаг. Байнгын ингээд бас хамтарлуулаа байнг шилжилт юм тий. Тэгээд ер нь бол ингээд шилжээ явдаг болцсон. Тэр нь илүү зүгээр юм шиг санагдсан. Жишээлбэл одоо хүний одоо юу гэдэг яг төвийг гаргаад айгуу гой гаргадаг контент видео мэн байж болно шүү дээ. Тэгэхэд бүтээгдэхүүнийг төв болгож гардаг дахиад нэг хүн байна. Нийт дэлгэцээр нь авч чаддаг нэг хүн байна гэдэг. Ур чадрууд нь өөр. Тэгээд тэр ур чадрууд нь бас зарим үед одоо юу гэх зарим нь чухал те яг нэг скиллэр нь яг хэрэгтэй үедээ л хэрэгтэй те. Тийм одоо жишээлбэл дотор орчинд зураг авч байхад бид нар гадаа орчинд зураг авдаг хүмүүстэй байгаад тахаар бас утгагүй шүү. Зөв. Тэгэхээр тэр нэг хүнтэй хамтраад байна гэдэг чинь жоохон бас нөгөө зураглалын явж байгаа алдаатай л болчиход. За тэгэхээр нөгөө бизнесийн ноу хау хуваалцж байгаа те. Тэгэхээр яг сая айгуу гоё ноу хау хуваалцлаа гэж бодож байна. Бас ингээд онлайн маркетинг дээр яг нэг байрандаа биш байнгын ингэж те өөрчлөгдөж шинжлэгдэж явах шаардлагатай юм шүү. Тэгжиж бас амжилт олсон олон аргуудын нэгийг та бүхэн бас сонссон баг. Амир те хүмүүст ингэж нэг юм сурсныг дамжуулж өгöd байгаа шүү те. За тэгэхээр шеэрлээ юм чинь те. Яг зөв. Тэгэхээр бүгдээрээ шеэрлцгээе бас мэдлэгээ туршлага. За одоо компани хувьд YBT-ийн хувьд юу гэж одоо ирээдүйг төсөөлж байна? Ойрын хугацаанд бас те одоо бизнесийг хөгжүүлэх тал дээр ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа вэ? Одоо нэг өөрийн брендинг нэртэй худалдааны шашигтай болоод те. Нэг одоо яг дахиад нэг зөв бүтээгдэхүүнээ олж аваад нэг брендинг бүтээгдэхүүнтэй болох тийм төлөвлөгөөтэй байгаа л да. Мэдээж тэр маань маш их цаг хугацаа тий санхүү юм шаардлагах. Тэгтээ төлөвийн зорилго маань нэг яг өөрийн гоё YBT гэсэн нэг бүтээгдэхүүнүүдтэй болохыг хүсэж байгаа. За тэгэхээр YBT маань тий цаашдаа ингээд улам өргөжөд өөрийн гэсэн брэнд болоод Монголч гэлтгөө бас бусад улс руу экспорт хийгээд реэкспорт хийгээд олон одоо эмэгтэйчүүд эрэгтэйчүүдтэй тус тийм болоод явна гэдэгт итгэлтэй байна. Тэгээ өнөөдөр бит хоёр YBT-ийн үүсгэн байгуулагч Номин Зултайгаа өөрийнх нь бизнесийнх нь хувийнх нь мэдлэг туршлага амжилтыг хуваалцж яриа өрнүүллээ. Тэгэхээр өнөөдрийн бидний одоо урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр таны бас бизнест амжилт хүсье. За
Баярлалаа. Намайг бас урьж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд бүх одоо ийм мэдлэгээ чадахгүй ч гэсэн жижигхэн зүйлсээ ингээд бүгдтэй шеэрлцгааж яа. Nice.